Яг барьж авсан. Дуу тэнгэрээ бүсгүй хөвгт бол тэр сайхан дууг одоо энэ зоолж байгаа юм. Энэ дуулаад байгаа юм да. Би зүгээр амын өрчтэй. Зөв ингээд ингээд ингэж хөтлөл хамгийн барька эдгээр тэгэж сах. За ингэж хөтлөл. Аа. За за энэ сав. Энэ сав. Одоо энэ дэлгэр мөрөн чинь заяа. Энэ чамархаан дээр одоо соёр тэмдэг шивэлсэн байдیں۔ Чи тэрийг нь л авч хараагүй байна да миний дөө. Яста алдаатай талчин мэдэн шил алдаа. Алдаатай талчин тэр байна да. Энэ одоо энэ миний холлаа. Холиг хаанаас скотчсан. Хаанаас чаваасаа. Энэ уртаа талаар скотч скотч. Ажнараа наацдаг байхгүй. За за. Өө чи дэлгэр мөрөнтэй яагаад ч адилхан харагдахгүй вэ? Үгүй тайзан дээр гээд жоохон хоошоо болоод бүдэг гэрлүүгээр доошоо ингээд дуудлахаар анзаардаг дахиулаад идэх гэсэн. Дахиулаад байдаг. Аа энэ эдгээр чавсаас гадаа театрын гадаанаас гарын үсэг өгөө зогсоод байгаа хүүхдүүдэд. Энэ нөгөө энэ усан сэлтийн малгай. Малгай юм уу? За эрхэм мөндөд одоо ард иргэдээ одоо шинэ он шинэ жилийн босгон дээр одоо 9 шидийн одоо дуучдаг одоо дуурайж яах одоо тоглолтыг хийх одоо юм хамтлаг гараад байна. Одоо энэ гарах төлөвтэй болчих. Тийм болохоор одоо юу үзэх үү, юу харах уу, юу харж баясах уу, ямар тоглолт үзэх үү гэдгээ та нар маш сайн шилэх сонгох хэрэгтэй шүү. Та нарыг энийг сэрэмжлүүлэг болгож би хэлье. Одоо эднийг сайн ав. Монголчууд маань аливаа тэмдэглэлт айн баярыг үнэхээр жинхэнэ утгаар нь тэмдэглэн өнгөрүүлдэг болжээ. Тэр дундаа шинэ жилийн баярыг гай гамшиг, гуниг харуулслыг үл анзааран баярлаж байгааг дараах мэдээлэлээс хүлээн авч үзнэ. Сайн сайн эрхэм мөндөд үзэгчтэй. Та бүхэнд нэг яаралтай мэдээлэл сонирхолтой. Ингээд нэг байгууллагын хамт олон одоо шинэ жилээ тэмдэглэж байгаа бүтлгүүцсэн байна. Ингээд энэ байгууллагын хамт олонныхан дарагтай ингээд та бүхнийг уулзуулъя. За явъя. За. За. Та бид одоо юу болов? Байгууллагын шинэ жил хийж байгаа. Байгууллагын шатаага хийчлээ. Болоо юунаас шатаасан юм бэ? Яг юм ажилчнаас нэг айтайхан баярлуулж хийж бодоод ирээнээс мууддаг гал авчруулсан чи тэр мааслаа. Байгууллага шатаага хийчлээ. За та бүхэн хаж байгаа. Тэдний стратеги дэлгэсэн юм л би бас мөнгө харамлаад байгууллага дотор хийчихэж байгаа юм. Дарга ёстой хай шатлаад ба. Юмны эзэг гэдэг шиг хэцүү байдаг юм байна. Хойлгоод толгоогоор дайрч байгаа юм юу? Гой гой. Гой үе юм байна. Би таны чи юм гой хүн гэж. Ёстой сан. Энэ согтоо аваа нэг аваач. Согтоо аваа нэг аваа. Аа нэг юм бэ. Тооцоо яах вэ? Тэр яах вэ? Гоцнор балаа. Өвлөөгөө дуудчихаа та нар хийж гайхахгүй шүү дээ. Яаж юм бэ? Баярлсан шүү. Тэр яах вэ? Арга. Ошоо би баятаа гэрээ контракт хийсэн тийм үү? Одоо би тэр одоо гоцнор надад бусад байгууллагын шагналыг галераа бүгд дотор байна. Одоо мөнгө төлөв авах. Та нар юм уу? Би өрөнд очиод ийм том барилгын шатаг тонгосоод та нар. Юу гэж бэ? Таван байгууллага байгаа. Дарга дарга энэ одоо манай ахын цад цагаан өнгөтэй туулам ярьсан юу байсан одоо хав гар болсон. Энийг яах юм бэ? Ой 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 За за ингэ энэ байгууллага ямар шиг гал команд дуудаагүй байна. Та энэ талаар юу шилмээр байна? Ой ёстой сайхан чадлаа би хөлж үгүй сууж хараа. Ашгүй эдний байгууллагын гал гарсны буйнаа ёстой сайхан дуулаад чинь арай. Энэ жил ёстой хиймнээс ирлээ сайхан ч батан даслаа арай сайхан. Одоо ёстой сайхан даасан чинь. Нэг хэмжилж байна. Та нар дөр хийсэн сармагчин болсон өвлөө болсон. Та нар шиг гал команд дуудаагүй. Нэг хэмжилж байна. Уучлаарай дарга. Танаас нэг юм асууя. Энэ гал команд дууч юм уу та? Энэ гал гэдэг чинь шүү дээ. Дуудах давгүй шатдаг юм байна. Дуудахсан. Харуулсан. Давгүй шатаач. Ингээд энэ сайхан гал халуун чигээс сурвалжлагч алдар мэдээлж байна. Та бүхэнд шинэ жилийн баяр мэнд хүргэе. Шинэ жил үнэхээр сайхан баяр шүү. Эрхэм үзэгч та бүхэндээ энэ өдөр мэдээллийн хөтөлбөрөөр танилцсан. Хүүш яад уянгалаад байна өөрөө. Хүүе Мартин нарны хоолоор явж байна. Эрхэм үзэгч та бүхэндээ энэ өдөр мэдээллийн хөтөлбөрөөр танилцсан. Хүй хүй. Яна наадмын хоолоор явчихсан уу? За. Эрхэм үзэгч, эрхэм үзэгч. Зүгээр л юм та. Эрхэм үзэгч та бүхэндээ энэ өдөр мэдээллийн хөтөлбөрөөр танилцууллаа. Ингээд та бүхэн манай дараагийн хөтөлбөрт анхаарлаа хандуулна. Та бүхэн сайхан баярлаарай.